одоо заавал тийм нэгдсэн том одоо үйлдвэр одоо хэрэгтэй байна. Ягаад гэхэн зэрэг дан дангаараа тархаа бутархаагаар энэ Монголын олон малын одоо энэ ари шир түүхийг одоо цөөн цөөнөөр одоо боловсруулад үчирхгүй мэдээж энэ бол агуу их юм байгаа. Ийм учраас бол тодорхой хэмжээний одоо технологийн одоо тийм иж бүрнээрээ одоо тийм үйлдвэр одоо хэрэгтэй байна. За энэний одоо уг сэжүр одоо Ховд аймагт бас одоо дуулдаж ил байна. Үнэхээр одоо тийм үйлдвэр хүч тавиад одоо барьж байгуулагд бол энэ Монгол улсын сайшийн хөгжилч тэр одоо бүхий л энэ түүхийд одоо боловсруулах энэ үүсэж тэр ихээхэн өндөр амжилт гаргана гэдэгт би итгэж байна да. За сайн байцгаана уу. Би Хойлтай аймгийн Дэлгэр сумын харьяат Хунцгийн Дашбазар гэж хүн байна. 26 наснаасаа эхэлж энэ сур сурын эдлэл ариш шир хургны ариш дээр нэмээд одоо бүхийн одоо зодог жуудаг өмсгөл таганан одоо ийм юм арил өөрийнх нь хоббиг дагаж л одоо хийж ирсэн. Өөрөө бол би зоотехник мэрэгжилтэй одоо тийм хүн байна. За тэгээд жилдээ нэг зан 300-аас 600 заримдаа нэг 1000 орчим өхрийн зэрэг боловсруулж сур сурын эдлэл хийж одоо энэ уламжлалт дарган баг залуучуудаа одоо түгэж байна. За энэ жил би нэг 700-аад өхрийн шир авсан энэ жилийн үед. За тэгээд ингээд нэг ийм л одоо нэг өхрийн шир одоо энэ. За энэ алдтай хувьд бол одоо 20 гэдэг алдтай чиглэлээ 27 таа чиглэл бисаа 20 таа чиглэлээ 17 8-тай 13 4 таа чив. За энэ дээр бол заавал одоо ир өхрийн ширгэлгүй голгүй үнэ бяр одоо олдсныг л авсан би. За нэг 10,000 гараад нэг 700 гараад өхрийн шир аваад за бүгдийг одоо ингээд уран дөгчийн сайхан одоо уран дөгчөн зэрэгчийн үсийг ингээд авцсан сэр чинь сайхан үнэр тандар нь гараад уранд бас зөөлрөөд нэг усны одоо салхины одоо тийм гам болж ийн л гэсэн өгөлдөө. За энэ одоо миний одоо шир боловсруулдаг одоо ажлын байр юм байнамаа. За одоо энэ ч одоо хийгээд нэлээ олон жил одоо болчлоо. Одоо тэгээд нэг шин сайхан ажлын байр тавих бах. За энэ нөгөө саяын гадаа тэр өрн дөгцсөн сурнуудыг одоо шир боогоод үсийг авах зориулагдсан энэ 50 өрөөд байна. Одоо тийшээгээ одоо тэгэл бүр ингээд 100 гад шир ингээд боочхоор одоо ийм одоо 50 өрөөд байна. За би ч одоо сур сурын эдлэлийг одоо 30 хэдэн жил л хийж байна. За зөвхөр дангаар нь одоо хийгээл морины л одоо бүхий л хэрэглэл одоо зэл уяа бугуйл заар ног чөдөр гээд бүгдийг нь л одоо ер нь Монгол моринд юу хэрэглэдэг вэ бүгдийг нь л хийж ясан. Тэгээд борлуулалтын дээрээ бол ингээл дангаар нь жижиглэнгээр нь даган дэгжил борлуулж ясан. За тэгээд манай нэг хүү байд юм аа хонгор гээд тэр одоо санаачлаад ийм бивэнттэй гоё одоо ийм вакц гадна талаараа ийм хайрцагтай болгоё гээд ноднгийн энэ чинь 4 сараас эхэлсэн да. Яг энэ бирэнд болгож одоо энэ хантай жиргэсэн юм гоё хайрцагтай юм 8 дахилттай чигэл бай, 8 шарахтай чигэл бай, 4 гүчтэнтэй чигэл хайрцагны юм. Тэгээ энэ дотроо болохон зэргийн багц болгоод нэг юм гол өрөө сүлжсэн 9 алд гоё бугуйлтэй. Наа тэгээд сүлжмэл хазар хаалц тухтай гуйл амгатай. А жолоон сүлжмэл, ногт нь бас сүлжмэл, тэгээд бас сүлжмэл цолбуртай. Гурамсан чөдөртэй. За дээр нь одоо 8-ын сүлжмэл дашууртай. Ингээд 5 холсыг нэг багц болгоод одоо ингээд борлуулалтанд гаргаж байгаа маа. За үн ханшийн хувьд бол одоо бас их боломж. 500 мянгаар л одоо гаргадаг. Үнэхээр одоо нэг сайн бугуйлын үнээр л хан тайшир алтай брэнд гэдэг манай их өгсөн. Хан тайшир уулын аймаг гэж байсан шүү дээ. Тэгээд энэ хан тайшир уулын аймгийн сайч 100 жилийн ойн боллоо тий. Үнэхээр тэр 100 жилиг ухтаж л амьханда одоо бэлэг барих санаатай л ноднгоос эхэлж ийм вакциг яг гаргаж ирсэн. Илдэл хамгийн эцсийн бүтээгдэхүүн ийм сур болж байна да. Одоо энэ бугуйлын суранд одоо бэлдсэн ийм сур байна. За тэгээд сураа ингээд бүгдийг нь одоо ингээд бэлдээд ингээд авчглаа. Энийн дараа одоо хийнэ гэдэг бол асар ажил. За тэгээд энэ чинь яг тааруулж энгээр нь бугуйл хөө нэг сур гэхэд энэ чинь нэг өхрийн шир чи ян зүр байдаг ингээд тооруулаад зүсцэн. За энэ нь одоо нэнгэн сүлжмэл юмд болох юм байна. Энийн чөдөр таарах юм байна. За энэ нь ихцэд одоо сайхан цолморонд болох юм байна. За энэ бугуйланд энэ хазаарнд гээд одоо эсгэхэд үр төр одоо бүгдээр л одоо учиртай байдаг. За надаас ингээд одоо зөвлөгөө аваад заалгуулж одоо сурхахад бол би одоо бэлэн байгаа шүү. Аль аймгийн тэр аймгийн тэр сум гэх юм алга одоо ч янз бүрийн интернет холбоо зөндөө бэлэн болцсон. Тэгээд надаар одоо зөвлөгөө аваад энэ сурхын эдлэг хийж байгаа залуучууд одоо олон залуучууд олон аймагт одоо зөндөө одоо байгаа. Ийм учраас одоо энэ эдийн засгийн толгуургаал гүшүүрэг болсон энэ сайхан түүхийдээ одоо хаймааргүй байна.
хүүхэд болгон одоо мэдчих та. Өө энэ хараад хазар байна. Энэ бугуйл байна. За энэ одоо ногт байна. Яг одоо бүгдөө одоо мэддэг. Ийм имийг л одоо уламжлаа мартахгүй тулд. Л одоо ийм юм л одоо хийж ингээл аль болох одоо дэлгэрүүлэх гээл ингээл одоо зүтгэж явна да. За тэгээд та бүхэнд одоо их баярлалаа. Тэгээд